За, өнөөдөр 2025 оны 3 сарын 5-ны өдөр шинийн 6-нд ус явлаа. Баатар ирсэн. Одоо агийг авахар үргэлжлээ. Аа, агийг авахар. За. Эзрээ гайгүй байгаа. Гайгүй байгаа. Амьдралыг би аягүй гэр бүл аяны тухай адилтхан ойлгох эсэх нь таны ухаан. Авах гэхээр хандах чихний зугаан. Амжуулан дамжуулан эхлүүлье дуугаа. За, аги гарч ирж байна. Нэг гадаад нисгэж байгаа юм шиг л гарч ирсэн. Юм уу, ингэж чисчих юм уу? Эндээс юу авч явна гэж үү? Тий. За, одоо нисэх ороод. Болсон уу? Би цонхоо. Ла. За, явах уу. За, сайхан шинэлж байна. Нээрээ чи Өөр тийм шүү дээ. За, сайхан шинэлж байна. За. Сайхан шинэлж байна. Сайхан. Шинэ цагаа сайхан болж байна. За, юу. Сайхан. Цагаалж байгаа л гарч ирж тээ хүмүүс ирсэн. Миний энэ нисэхэд л байгаа. Тэрийг одоо авдаг арга бас алах юм. За. Гарлаа бид гурав. Жижиг машин зөөхөө юу? Энэ жил 70 сарын 8-нд дөрвөлээ ингэ явж байна. Цаагуур чинь Одоо операторыг нь одоо өөрөө ордог болов. Өөр ингэж л оруулж. А, одоо наадах. Наадах чи эргээд. Тэгээд очиж цаглын. За, 22-ийн товчгоор гарлаа. За, ингээл усын зүг гарч байгаа юм даа. Ингээл усын зүг гарч байгаа юм даа. Эмэлт. За, нэг бохь мөх аваад гарна. Хоол чи би. Ус. Энийг өсгөө, энэ бол арай гай. Тэгэл. За. Ямар бохь авах вэ? Одоо бүгд л уух байл гэж. Одоо гаазтай. Дүр байгаа шүү дээ. Ланган арч мөн үү? Чи Ланган яваад болж юм биш үү? Аваад ирсэн гаазтай шүү дээ. За, нэг сайхан ус ундаа аваад. Гарч. Ундаа аваад гарлаа даа. Атар дээр явж байна. Атар лүн ороогүй юм биш тий. Лүн ороогүй юм. Оо, ямар удаа явж байгаа юм бэ? За. Манай хүний нөө хүрэхгүй байсан яах вэ? Нөр хүрэхгүй наач. Нөр мөр хүрэхгүй байгаа шүү дээ. Гайгүй байгаа шүү дээ. Та юу вэ чинь ундаа? Энэ чинь юу вэ шүү дээ? Даюу нөө. Даюу. Атар сүр юм уу? Атар юм уу? Атар л гэлээ сая л. Атар. Энэ замын машин бол урдаас машин зөндөө ирж байна энэ. Зөндөө машин ирж. За, атар дээрээс хөдлөлөө одоо. За, одоо Лөнгөр орж байна. За, Төв аймгийн Эрдэнэсанд сум орж ирж байна. Сайхан явж байна. Одоо цаг хэд болж байна? Цаг хэд болж байна? Хоёр өнгөцийн нэг баха. За, хэр явж байна, Баатар? Сайн явж байна, сайн явж байна. Адуу нэмэх оёг нь авч ирсэн, адуу нэмэх. Адуу нэмэх хийж бол хөдлөндөө. Аг мах идэх. Яа нөө. За. Хэлэлтэй. Бүсээ хийсэн үү? Метр 1 5 3 метр 1 гэдэг. Тасархаа. Бисэн тасархаа байхгүй чи. Одоо жоох явбал Хамбург бисэн тасархаар. За бид хэд шөнөжин яваад одоо өглөөний 7 цаг болж байна. Өглөөний 3-ын улаанаар нь. Бид одоо тариат руу орж байна. За курткаа сугалаа. Одоо чи За шинэ машин барьсан хоёр. Гоё ном. Удчгүй. Манай нэлээд гүрийсэн. 4-6 орж барах хоёр ч хоорондоо. За захидлаа. Хар утгатай байгаад байгаа юм л дээ. Аймар утаатай байна. Яг тэр ганц яндан бол бас жижиг яндан алдсан шүү дээ. Тийм. Баг покрышка дугуйд байсан. За тариатын пост. Мянга. Чи. Дээс гэж байна. Яг тэгж яах шиг байна. Багийн төв хэрэгтэй бас хэцүү байгаа зү. Тэр идэхээр яг зам дээр автах гэдэг үг. Я харин. Тэр идэхээр яг жингээд бас хэцүү. Аа, Аа. Сайхан тарган гарсан адуунууд байна. За цахир орж ирж байна. Аа, машин их байна. Одоо л хүмүүс усан мөнцийг хүмүүс босоод явж байгаа шиг байна. Тэгж явах шиг байна да. Сонин явдаг машин юм. Ямар аймар шогшоо явж байгаа. Так тийм. Цочсон шүү дээ. Цаашаа татчих юм бол. За сарлаг нутан гаргах юм. Сарлаг бол ийм шиг. Тэ. Хөлний тэмзэн юм байна. За Солонготын даа буугаад хаана явж байна? За их уул руу эргэж байна даа. Одоо нэг Одоо их уул эндээс хэдэн километр лээ? Эндээс нэг 40 18 байх. 18 байх үү? 110 гэсэн шүү дээ цагаас. Давааны өрөөс 18. Оо 20 км. 18. А хоёроо тасалж байгаа. Одоо энэ цахирын юу даа буучид их уул руу бас орж ирдэг юм уу бас. Булан тэрэ байж тийм үү бас. Одоо нэг дээр дээшээ нэг хэд нэг хэсэг ингээд ороогоод явчих юм аа. Гайгүй одоо. Тэгэл цаашаа 45 тосон зү. Тэ 45. Дотроос хол идэх юм уу? Тэгээ за. Маха маха. Аа бид гурав ингээ явж илээ ямар ч байсан. Өнөөдөр чи шинийн 7 5 3 сарын 6-ны өдөр. 3 сарын 6-ны өдөр. За Нөмрөг дээр ирлээ. Нөмрөг дээр очиж хоол иднэ одоо. Манайхан нэг цай авах гэдэг гарах юм шиг байна. Өө за. Яа. Юу гэнэ? Цай ууд гэж байна. Цай ууд гэж байна. Гарахгүй гэнэ. Аа хүмүүс цай уулгах гэж байгаа юм уу? Аа. Цай ууд. Аа. Алах энэ гоё. Дээдли тэр джиптэй тэр нэг очиод хав хараа газраас цав цагаан газар руу ороод ирлээ ямар ч. Харж. Нүд гэлбод. Аа бид хэд ингээл явж да одоо хоол идэх гээ. Уусаа унтж байгаа бусад цав цагаан газар дээр гарч чинь нүдээ сайн нээж чаддаггүй. Яруугаад нүдээ сайн нээж чаддаг. Янзын дэлгүүр байна энд. Энэ. Бид хэд явсаар байгаад ус аймхай газар нутгаар ороод ирлээ. Давсалтай хүмүүсийн шээгээл. 31 хөгшөндөө нөгөө нэг аягандаа нэг юу хийчих. Давсалтай Ундаа хийчих чаа. Шилэн дундаа хийчих. Шилэн дундаа хийчих. Сайхан газар байна энэ. Энэ одоо дээр үед чинь энд дэрж хоол иддэг л байсан газар л тийм да. Уушги улаан гэдэг. Уушги улаан гэдэг газар мөн биш. Бараг мөн дээ. Бараг мөн л болоод байна. Уушги улаан биш. За. За энд нэг сайхан малт. Энэ хой нэг айл байх шиг байна. Ингэж ороод Сайхан явж байна. Энэ нутагта миний цэнхэр хязгаар Тэнгэрийн деваачин миний унтсан газар. Ээж сэтгэл цагаахан зун олон Энэ миний минь үл тасрах нутаг минь арлын өмрөх газрын энгэн зураглан нүрээ. Үдшийн. Залуу хос алхлаа. Үнэний төлөө хөвгүүдийн сургаалыг түүхүүрнэ. Үлгэрийн цэнхэр орон минь бодол эзэгнэн оршоод. Тиймэр нутагт миний цэнхэр хязгаар тэнгэрийн диваажин миний унсан газар. Ээжийн сэтгэл шиг цагаахан зон олон энэ биений минь үл тасрахай нутаг минь. Намар намар тан найрын дуу намдаж үзээгүй. Наран шингэхэр утагт минь төдийн дуу тасраагүй. Ходоос үүдэлтэй морь хаврын уянгатай янзалгаасан хонгор үсийн инээд жаргал далбан цангинсан ийм л нутагдаа миний цэнхэр хязгаар тэнгэрийн диваажин миний унсан газар ээжийн минь сэтгэл шиг цагаахан зон олон энэ биений минь үл тасрах юм нутаг минь. За манай мөнгө. За буугаар авна. Гашууны гол дээрээс тосч явж байна. 6-аас эхнэрийн ажил хийж ажил хэрэгцээ аваад. Аа. За. Хэр цагаан сар болов? Оо сайхан өргөн дэлбээ сайхан. Манай мөнхөө одоо Увсын гашууны энэ ч одоо гашууны гол тий. Тээлийн гол дээрээс ирж тосч явлаа. Ажил зай. Тэр бро. Зам хэр Зам сайхан байна ээ. Найздаа их баярлалаа. Баярлалаа. Чичийн голоос эхлүүлээд тос эхлэв штэ. Өглөө бичихгүй та нар өрөө яриарай над руу. Юу яриад байгаа юм? Өглөө. Өглөө 4:30 гарна штэ. Хэд 4:30. За Увс аймгийн сагил гинэ. Аймгийн төв рүүгээ орж ирж байна. Улаанбаатар руу орж ирлээ. Өдрийн цагаас сайхан орж ирлээ да. Уулсан дээр <coughs> Сая хаалгаа бич чадсангүй даач. За яах вэ? За Баатар бид нар Бат-Өлдөнд хонлоо. Одоо Бат-Өлдөөнөөс гарах гэж байна. Одоо цаг 6 болох гэж байна. Гарах гэж бэлдээд байж байна. Өмсөд. Одоо нөгөө хоёр очиж аваад тэгээд явлаа. А ирчлээ. Аа. Дараа нь одоо ингэж ярьсан шүү дээ. Аа тэгээд юунаас шүү дээ. Манай Монгол дотоодын нөөц гурил байна уу үгүй юу? Хүмүүсийн заавал боловсрох шаардлагатай юу? Одоо дотоодын өндөр эдийн засгийн судалгаа байгаа шүү дээ бас. Бас холон байд. Аа. Тэрнээс шалтгаалаад нэг л өдөр нээлээ гэж болчих шүү дээ. Бас. А тэр их хэрэгтэй байна те. Тий. Мөнхөдийн гэр мөн биз дээ. Мө. Шинэ 31 2. Явж нар үзэх гээд байдаг. Мөнхөд гарч ирдэг ба. Ер нь тусгай мөхөдлийн Аа. Тэгдэг байж. Над руу долгоод юм уу? Одоо яад юм бэ? Яа, яв яв. Харин тий. Наа чи явдаг уг нь Хашаарун даваад нухаа алга заатлын айл нухаа уцаад байна. Нухаа байхгүй л идэв гэсэн. Мөн. Цонхон цохимоор байна л. Зөрөгтэйгээ шатаа. Өмнө танихгүй шагаа шатаа. Одоо бид хэд нар үүсгэл дутуу байна одоо. Тэгж л нар мандчих үү дээ. Манай Увсын нар ч бас огцон гардаг шүү бас. За манай гурав гарлаа. Түрүүлж очиж гадаа твжээ л юм. Мөнхөдийг хүлээгээд хүлээгээд. Йоо, чонгор золгод. Би нам шатсан. Нөө нэг юу яагаад? Юу? Ажлын юу ирээд. Харин тэгсэн л гинэ гэж. Тэгсэн гинэ. Нөөгөр яарад очиж юуг төлж исэн гээд явлаа. Хаашаа? Голон төлж исэн гээд явлаа. Аа. За, Улаан намрын урж ирлээ. Манай жолооч. Одоо нөгөө хэд тэнд байлаа. Нөгөө хэд нөгөө хэд тэр очтлоо. Нөгөө хэд тэнд хүлээж байгаа маа. А, тэр байна. Яг л хуучиндаа л юм биш. Бид нар яг энд ярьсан. Гол түлж үү? Улаан давааныхаа амны адаг одоо мөнхөд бензин байдаг гэсэн. Одоо юу вэ? Том хүмүүс тавьж байгаа бензинээ зарч. Одоо асгал. Одоо наа чи асал гэдэг. Эндээ ч өөрөө шатчихэд буцаад тэр ваастай. Жох мод ингээд бол. Нүдэн жил бидгийг чинь бас туршлахгүй гарч ирээд тарган марган түйгээд байсан энэ жил одоо гайгүй модтой гарч ирлээ. Дараа жил нэг 74 өндөртэй гарч ирмээр юм байна. Бараг яг зөв. Тий. Сандлнууд байгаа шүү дээ машин артал нэрээ. Нэр сандлуудаа гаргаж ир суу юу? Тэгээ. Одоо жилээр өстой андар ингэж Хөрөг дээр гаранд. Одоо яад бай. Охол авч одоо гоё цаашаа. Сая машин уул ажилтай. Уу ажилтай. Аа. Заач я тамхилчээ. Цогоор. За тийм тамхи. Та Нэг бол айгадгүй. Юу таглаач чи. Одоо манд чи хийж байгаа зөө. Юу даа гэж юу. Тэр мандцсан л байна л да уг нь. Аа, цаана хаяарчлаа. Хаяарчлаа. За. За, сайхан юм лөө. За, сайхан. Наа чи бензин өмсдөг юм. Ямар бичгээр бэ? Багнуу утгаа асаад. За, сайхан юм лөө. За, юу. За, сайхан шинж гэнэ. Өнөөдөр бид нар Аа явж байна. Хэд орж идэв орж. Сайхан. Хөөг наа чи аснаа. Асны. За, чи Наа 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 өнгөрсөн чи цасны аймаар. Аа, сайхан орж байна. Аа, сайхан сайхан орж байна. За, сайн За, сууж гинөө. За, дээш өгч зогсоо. За, сайхан шинж гэнэ. Тэр батууд машин дахиад санагдаад. Гараас нь сайхан сайхан. Одоо бензин барьж гараас нь. Би манай нар ерөнхийдөө бол мандчих За. Оо за. За, энэ жил үүлтэй байна. Бас л үүлтэй байна. Тэгсэн ч гэсэн сайхан мандаж байна. Үүлнээ дээгүүр л гардгийг юм да. Мэддэг болцлоо хийсэн дээр гэж. Бензин нойроо шатчихдаг гэж. Би шатхан Сайхан дэмжин. Шотхон масло ирээд баяр. Битээ. Модон Бензин байх. Оо сайн. Яг тэр хэдэг байна. Тэр юм. Тэгэхээр нэг зүйл хийчихгүйсээ. Модон хийчихгүйсээ. Цүү авчихсан шүү дээ. Оо зөв. Юу. Мотор тус байгаа юм. Аа, энэ мөкөд болохоор Манай мөкөд нар хутраачлаа шүү. Э, аги бүс алдварлаа. Ноднин нь бас яг ийм үүлэрхүү байсан тий. Ер нь надад бас Үүлэрхүү байдаг шалтгаан гэдэг юу байдаг чинь нэг бас тэр аваад нэг бас байгаа шүү дээ. Нэгдүгээр тэр Гуравдугаар Яс хүрээ мэдээ жоохон мэдээ. За гурав шидэд цаг зурчаа тэгээд. Одоо сая мөн сая шидэж. Та гурав ном өстө өндөр ном гэдэг юм аа. Өндөр гэж ярьд юм уу та нар гэ? Энэ хүний шилээч. Одоо ингэж хурааж шүү дээ. Хураа, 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 хураа. Хураа, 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 хураа. Хураа, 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 хураа. За бүгдээрээ юу заасан 9 цагаан гүсэн биел голтгой. Биел голтгой. Одоо сайхан явах хөө энэ нүднүүд нь. Усан зүүн зэг гарч байна бас. Нүдгийн салхи бол хиймэл сэргээж билээ. Монгол Аа нэрээ явах юм яваа. Аа гэж нэг өссөн. Аа гэсэн дуусан. Өнгөрсөн жил ичсэн шүү дээ. Энэ жил хамаа. Дөрвөн маягаар дахиад Харин дахиад ая Үртэн нэг Одоо чи. Гол нь гол шүү дээ. Дараа жил бид тоглоомгүй юу авах юм. Жог эртхэн аа. Би яа би жишээ нь хэцүү ажил. Аа дахиад нэг. Одоо ч миний урын сан дуусч байгаа. Тэр аяга байна. Оо наа. Яг болж шүү. Бурхад аахар би. Тэр хоёрондоо бид тэр хоёрондоо юм. Хаа гэлээсээр шалгах хүн адгүй те. Бүхэн хэсээс алсан юм тэгвэл. Мат. Тэр л даас. Чадсан гэж. Угаасаа Тэр л даас энэ дээр чадсан гэж. Яг сайхан бадуулж чадсан. Ярмаа. Энэ бол зөв манай шинэ зүгөөгүй юм уу? Асгаж нь хаана уу гэнэ? Яагаад гэдэг. Энэ цаг нэг 101 хэрвээ нэг амралтаа. Аа нэг өөр нэг өчтөрөө нэг. За. Манай нар сайхан мандлээ. За наа цаа чинь бараг байхгүй да. Тонголох, тонгоолох. За бид зургаа явсаар байгаад ямар ч гэсэн нараа үзлээ. За одоо дээшээ гарнаа. Улаан давааных яг үндсэн том овоо дээр гарнаа. Төөмхөд хандаж хэлэхгүй байна уу? Мөнхөө. Төөмхөө чи энэгээр юм гэлээд байгаа. Одоо байгаа шүү дээ. Хэлж байгаа. Тэгээд орно шүү дээ. За төөмхөг одоо наач ил хүрээд ирээрэй. Ирж авгаатай болмоор байна. Авгай зөндөө. Ирсэн авгаа хөрөлтөө болт юм аа. Шүү. Тэгээ их сонссон ш. Ирсэн хүн авгай хөрөлтөө болт юм аа гэж. Одоо ааг ингээд эхний жилдээ авгай хөрөлтөө болчихлоо шүү дээ. За бид хэд одоо ингэ сайхан. Галаа сайхан төлсөн. Галаа сайхан унтраачаа тэгээ явнаа. Энэ жил тэгээ цас мас их бага байна. Ноднин жил цас молцсон шүү бид хэд. Тэд хугалдаг арга нь одоо тэргээр байгаа тэд. Би Бид нар хэвтэхэд болох жийсэн шүү дээ. Тэр чулуу юу тэр харган хавьцаа Доор нэлээд доор л байсан юм да. Тэр чулуу хавьцаа байсан. Тийм учраас тэр үгэндээ гараа. YouTube чинь тавьчихсан шүү дээ. Үгэндээ гар гэсэн. Одоо энэ гал түлэх биш гал өржих гэж хэл. Тийм ээ? За. Унтраах биш гал манах гэж хэл. За. Гал нэг байгаа шүү. За одоо энэ Баатрын бичлэгийг сайн хадгалж авч би өрөө болгон чэйжж яа. Гэхдээ чи багаас нь би лав гал түл оноо тэр гал түлчгэл гэж яасан өссөн юм да. Гал өрд гэж яа өрд гэдэг чинь их муудгийнхыг өрд гэж байгаа шүү дээ. Гал түл гэдэг чинь ингээд түлж асаахыг хэлж байгаа юм. Тэгэд манах гэж мэдэхгүй би даа. Я тэгэхдээ манах байж болно. Гал манна гэдэг чинь харин гал манах гэж байгаа юм. Манч хонох. Унтрах гэдэг шүү дээ. Манч хонох. Гал манна гэдэг чинь галаа баян масаалж байгаа. Үгүй. Гал манж хонох. Гал унтраахыг хэлдэг. Юу тэ гал манч хонох гэхээр гал манна гэж гал манч хонох гэдэг нэг нэг нөгөөх нь заа юу гоч унтраага жилээд баларсан болж. Гал манна гэдэг чинь галаа нь асаалттай нөгөө ингээд харж өмнө. Одоо бид нар хээр унлаа шүү дээ. Нэг нь гал маннаар байна гэдээ дээ. Одоо гал наац юм бол тэр. Аа. Гал яагаад манах вэ гэвэл зөө юм. Гал бүрэн гөлт унтраагаад явахыг гал унах гэдгээ. Монгол хэлэнд. Одоо гал гал одоо гал ингээд одоо энэ уул гал руу гаргаад гал алдахгүй хэлдэг байхгүй юу гал манах гэсэн. Байж болтол өнцгөө тий. Мэддэг хүн байхгүй тэр Болор гал унах гэдэг. Гал унах гэдэг аль өгч Магадгүй юм байна. Бас байж болох Аа, ийм байна. Тэгээ модон дотор гал дотор биш ерөөсөө гал манах гэсэн гал унтраа юм. Бүрэн дотор Модоор түлхчих юм байхгүй. Галтай мод байж байгаа. Цагийн машин зүгээр. Оо энэ чи ёстой суудаггүй юм шиг л. Ёстой суудаггүй. Тэгээ энэ чинь юм байлаа. Хаа зовдгүй юм байлаа. Аа тий. Үү гэдэг ингээд Тэр системийн болиулыг ятсан шүү дээ. Би нөгөө цасыг самраа ичих гэдэг. Харин тий. Энэ чинь нөгөө бүр ингээ малчих нэг өөрөө мэдээд ингээ. Аа өөрөө мэдээ. Өөрөө мэдчихээ тий. Өөрөө мэдчихээ. Өөрөө мэддэг байлаа. Тий. Тэгэхгүй тэгдэг. Тэрийг би болиулчхаад нэг самраа ичмрээд тэр цасыг. Нэг биш ах ядаж чи томс гарахгүй зогсоо яриад байна. Чи ирүүл нэг нэрт бол нэг ичээд ирэхгүй нөө чи. Энд их гоё яа нэ. Гоё яа нэ. Аа, тийш болж л. Гоо агийн үнээр тэгсэн байж болно шүү. Ер нь бол Нутаг ус бол нэрээ хямрааныг сэргээд ав. Зөндөө за Энэ нүцгэн За тэгвэл нутаг барилдахад нүтгэн нүтгэшнэ гэхээр энэ хүн бас харсан байж болно. Тоглоом наргиагүй. Тоглоомгүй энэ дэр шүү дээ. За нарл нөлөө. Тий аа яг зөв. Сайн нар муу гурав болтгоо Муугүй. Яг хоёр болтол. Аа тий. Нутгийн юу гэдэг чинь бас өөр. Хүн чинь бас тэгээ цаанаасаа тэгээд сэтгэл санаагаараа бол юм уу яа санаа өөр Алтан бол Одоо энэ бүр уламжлууллаа. Малтаа ичих юм бол Малтаа ичих. Одоо ихэд одоо өөр тийм зүйл ярьж байгаа. За. Тэгээ байж та их арч би болж биш. Одоо чамайг ойлгож шээ та. Йоо зөө. Манай хүн яаж яхад их юу болчихсон юм. Аа нөгөө жоохон гэрт бол. Жоохон болсон гэрт. Тэгээд мал суухаар ном автлаа болж байна. Тэр би бол хэлбэл хэлнэ шүү дээ. Хэлбэл хэлнэ шүү дээ. Тэр бол зүгээр л гэж байгаа хүмүүс бол тэгдэг гэж хэлэхгүй шүү дээ. Та нар За одоо энэ голоо манч гэж явуулсан. Одоо мандсан байгаа юм шүү. За энэ улаан цогийг манах юм уу? Ингээд яах юм? Биш ингээ хийснээр гал бол гарах юм уу? Гарахгүй. Одоо гарахгүй. Одоо дарааж гоё газар чи. За юу яа. Одоо дээш юу хөдлөх үү? За. Э чи наадах хийж яадаг биш үү тавь. Одоо дээшээ гарах гарах. Тэр нөгөө дотоо өдөр гарч ирсэн болохоор тэр юун дээр Миний нөгөө юу яав? Аа За. Тэнд нар очиж нэг орхич. За тэг. Шат багш. Амьдралтайгаа ойрхон биш. Манай хэд явлаа. За манай хэд түрүүлээ хөдөлж. Би араас нь дагалаа. За. Улаан даваад явлаа одоо. Улаан давны авны хадаг дээрээс. Галаа тэгээд ингээ хумайд үлдээлээ. Тэгээ бусад дамнаа нэг шалгана. Амьдралыг би аялал хийвэл лайны тухай. Адилтхан ойлгох эсэх нь таны ухаан. Авах гэхээр хандах чихний зугаан. Амжуулан дамжуулан эхлүүлье дуугаа. Амьдрал өөрөө аялал гिचээ даалгаварлан юм сун. Алсын газрыг зөөрөө замдаа гарахад өхөн миний дуу. Нүчих баясган тархиа амраан 5 метр хүү. Таашаал авах тансаг орчин 7 5 та морилох уу. За алив тэгвэл наашаа хар. Асуух зүйлгүй хамтаагаар. Ажил төрлөө түрөөгоор. Аятайхан байна цаг агаар. Асуух хариу за за за. Амжилт. Машинаа энд тавьчихад явнаа. Ямар утгаар? Шарваад байна, шарваад байна. Аа, гидич гэдэг чинь байна. Хүүсвэлэхгүй. Наа чинь уг нь жолооч мэргэжлийн жолооч та. Жоохон эрчтэйхэн дайрдаг байж доороос. За. Аа, гарлаа, гарлаа, гарлаа. Аа, машин чинь шаравчлаа штэ. Хөөе. Хоёроо. Ээ, энэ ч гэсэн. Наач нэг том чул байна. Энэ түлхчихсэн хоёр хүн энэ замнан дээр зогсчихно. Энэ хоёр яриад зогсчлаа. Уг нь хоёр мотороо буулгасан. Ингээд тавьчих юм бол да. За. Авдаг мадуу машинаараас. Манайхан суугаарай. За. Одоо вонко тулсан арай шил. Одоо энэс хойш янз. За. За. Баатар өгш байж юм уу? За, би бүр туллаа. За. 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 Ингэ суучих би. За. Хаалгаа. Чог. Чог. За. Көлөө, көлөө. За, көлөө. За. Эй, за. За одоо нүгэл нааш. Хаалгаагдсан багт багтнаа гэсэн. Аа. Жоохон дуустал явчих заагаа. Энэ зөө дэвшилтэй. Одоо тэр ингэж болоо. Тэгээд л битгий хуцаа. Төмрөөч чинь орой чаддсан бол ир гэж хэлээд байсан. Тэрдээ биш. Борхон урцлаад болдог над руу. Та гээд хааны өмнө. Борхон ч үгүй мэдээд л. Хааны өмнө сүрэг байдгаа та гээд. Гэрээс нь залгаад байгаа юм шиг. Харин тий. Аргагүй. Гэд алгуулах. Карако урж байгаад яриач яцгааш тэгэлгүй байна. Дулаахан байна. Сайхан байна. Бас Бас л цастай байна шүү бас. Аги Хонгорлоод. Ээж хадгалсан юм байна. Ийш эргээл Би ч эрүүл унтад эрүүл болсон. Аа, машин барьсан. Аа, машин барьсан. Тэгсэн чинь Аа, баянга. Доош Машин дээр гацгаад. Яах. Зурчдаж. За. Одоо ишээ татаа Аа. Аа, харин тийм. Энэ өдрийн ажил болох юм байна. Аа. Энэ өнөөдөр марч амжихгүй болох юм байна. За манай хэд энд Ааш асахгүй. Чи салхитайгаа Энэ гоё болсон шүү дээ. Гоё болсон. Тэгээ би болохгүй бол маргааш гарчтна гэж за гэдэг байгаа юм. Эртний тахилтай уул ус амьтан нуран уул харагдаж амьдарцгаая. Уг удамтай нь үеийнүүд жарган явах болтугай. Ерөөл Баторшгай. Би ингэлээ. Бид нар нөгөө дээр үед армид багш чинь зургийн арьс авдаг гэсэн байхгүй юу? Тэгээ би нөгөө нэг одоо нөгөө нэг бид нар чинь шархны шар цэцтэй байдаг чинь юу вэ? Бадрангуй нөрөө. Аа. Бадрангуй нөрөө дээр би урах тавьчихад байж байсан чинь Болортэйг нь ах нь За. Гүйгээд ороод ирлээ. Бүс мүс байхгүй. Тэгээл нь ингээд. Би бас гүйхдээс бол айж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ураанхайчууд Хүлээ. хүлээ ачсан. Тийм. Тэр буугаад Аа. Тэгээд би тэрнээс гүйж ирээд айж ирээд нөө нимах шарган нимахт хэлсэн чинь нимах бусгаадтай шар бусгаадтай очиж цагдаа магдаад хэлж яаж яасан байхгүй. Тийм. Тэр уус. Аа би хүүхдээ айж. Тийм. Мэднээс чи юм уу? Би мэдээгүй хүн байхгүй. Гол хүн одоо А тэгсэн чинь Болортэйг нь ахыг ингээд хүлээд хойргийг нь аваад Тийм. Болон тугаа. Эмээлтэй мөрийг аваад Тийм. аа явчихсан. Бас тийм түүх байна байна. За одоо. За яаж нэг ажил гарлаа. За манай Батулд ажил гарлаа. Одоо Батулд Улаан давааны өрөө дээрээс гэр лугаа буцаж бай. За. За энэ дээр сайхан. Тамхилж яваад. Энэ хоёр көв буух нь. Батулдаа нэг тамхи нэрэт Батулдаа нь явуул. Ус дээр дард юм байна. Тэр сайхан байна дулаахан байна. Сайхан байна. Өнөөдөр энэ жил бол шал өөр шүү дээ. Нөдлөн жил бол ёстой. Ёстой сайхан байна. Сайхан юм байна. Ажиллаад ажиллаад ажиллаад. Бид ингэж байгаа тэгээд яаж хийж байгаа машин бүртгэнтэй бас оваа. Нөдөн жилийн гоё явсан чи. Манай анги дотор лайв хийж байсан хүн бол Гол заяа. Бас манай нэг бүртгэн онцгой одоо энэ шүү дээ. Сум сураагүй. Батал мундаг мундаг. Аа тийм мундаг мундаг Батал мундаг. Над амьдрал дээр өгсөн тамхиар цогч хийсэн үстэй. Аа? Юу нэг тамхиар цогч хийсэн. Би нөгөө тэр цагийг хийсэн бол хараад очиж өстө сонирхоод татаад хүмүүс. Тэгсэн чинь өстө нэг нь өстө тусгаалаа гэсэн. Би тэгдэг байхгүй наа чи жоохон бага аваад тавьчих гэж гал дээр гэж асуусан. Аа гэсэн. Тус. Гэхдээ биш үү? Энэ бохоо найрлах нутаг гэсэн юм лээ. Би бас одоо ийш. Гэхдээ би эхлээд аав эднээс хүмүүс мэдэхгүй шүү дээ. Ийм тамхи За за энэ Баатарын хойрог. Унгаач Шүрэн толгойтой. Энэ одоо 32 33 дахь их том толгой. Халтар манан хойрог байна. За байгалийн тогтсон нь шүү дээ. Бараг л нэг хадны хэсэг зураг шиг л тийм тогтцтой тийм хойрог байна да. Хэдэн саяын хойрог гинэ? За энэ бол нэг шүр нь бол нэг 150 150 сая юм шүү. Эндээс нь асуувал яадаг. Хэд юм бэ гэдээ асууж гэж Энэ хэд юм бэ? Хэд юм бэ? Нэвтрүүлгээр хэд юм бэ? За энэ хөрөг тагд уучих тийм өөр нэгтэй биш ээ. Нэг шүр нь 150 сая хөрөг. Гэтэ биш дээ. Шүр нь хэд юм? Муулсын гард нар гэх юм шүү дээ. Батарч 100 саяар авах гээд тэтгэхэд би явсан юм аа. Тэр Болчихгүй да. Болчихгүй. Би баран жаа хэлсэн зоогоо шүү дээ. Бүгдээ бүкс яах юм. Бүкс хаяа. Найраар ингээд дамжижсэн гинэ. Тэгээд төрсөн гэж хэлсэн шүү дээ. Манай найзын ахаас ингээд хөөргөө ингээд явж исэн чинь унгаад алчихсан. Тэр нэг газар авдаг нэг 10 хэдэн авдаг гэсэн гэж хэлээ. Энэ өчигдөр тийш ярьж байсан. Хамаагүй хүний хөөрөг. За тэгээд ажиллаа мөн. Уг нь ажиллагаас бол сайхан гэдэг юу. Тийм шүү дээ. Энэс За өнөөдөр буцаж байна. Гайхамшиг бүсгийг заавал би одоо Элия чи нууцан Элия Эли Элия Элия чи нууцан Элия би чамайг заавал олно. Дутуугүй найзууд билээ ханиснаас дутуугүй ханууд билээ. Цэрэгт бид нар туслуулаа байлаа. Цэвэг заавгүй энэ нүхэн таслаа. Зөндөө Нааш гочроо наашаа дээр. Алран одлоо. Зам цаалч маань бэлэр чулуун дээр. Юу бидгээр дандаа чулуун дээр. Хамаатнаас Яг хамаатнаас дутуугүй найзууд боллоо. Найзууд Бидний яг тийм Ханиснаас дутуугүй найзууд билээ. Дандаа чулуугаар чулуугаар. Дандаа чулуугаар. О тэр байна. Дандаа тэр. Давтан дээр давтын нуур чинь тэр юм байна. Дандаа чулуун дээр. Одоо нааш зам нааш бэл ороод ирж байна. Ой бид нар хамаатнаас дутуугүй найзууд болж байна. Яг нэг сумын нэг голын Бохоо яаж нөө нэг ой газар нь тамир. Түмээ нэг малын ахт бид нар нөө нэг юунд гүзээнд хорхог хийгээд гүзээнд баастаг гүзээнд баацгүй өстой шин. Тэрийг санаж байна та нар. Энэ Бохоо явчихраа. Баатара мөнхөд хоёрыг Би Баацгүй байж та. Би тэрийг яг гоё баацгүй гоё яри. Ингэдэй. Баацгүй гаргаад дандаа бэлээр нь бэлээр нь баат хачирлага битгэр. Байж очоод миний үгээр нөө нэг миний үгээр хачраа гарчтаа арчна. Зүгээр. Үгээр яваа. За энэ жил ингээд цас багатай учраас цаашаа ахилъя. Одоо нүүрэг нуур гарнаа. Дараа нь одоо эхлээд давтын овоо гарнаа. Нэг Давтын овоон дээр очиж сайхан зулыг тавьж юугаа сан салхиа тавьчаад тэгээ үүрэг нуур гарнаа. Тэгнэ. Тий. За. Багийн чаахан нууран халигэн цалигэн умдаална, хатан бурал ээжийгээ хайрлан хайрлан хайран дуулна. Нутаг ээж хоёроо санаад л санаад л байна. Нүдэнд нулимс дүүрэн ээжийгээ санаа юу би. Оо, гараа зогсож. Энэ дээр л хөвс юм байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Наад жоохон өөр. За, далдын намар орж байна. Одоо далд дээр орж байна. Намайг хараад чамайг мэддэг сургаалтай зон олонны урсгалд хөлнийсэн анд минь хүний амьдралын аялгуунд хөгнөмсөн найз минь үе зайгүй найзаа бид чи явъя. Манай за зүгээр. За. Сайхан сайхан. Би бас эвэл ирж чинь анх удаа. За намар нь евро. Далаас энийг тайлчиж арай чанга биш. Бодрон дээр харагдчих. Тэг хүн хүн тэр жимс Зөв, тэр зөв. За. Энэ амардаг юм барьсан байна энэ. За, ингээд ийш эргээд хуучин энэ байжээ. Энийг одоо буулж буулгаж янзалчихвц. За, уугаа тойрцгоё. Тэр урд талын юм дээр байна. Урд талын суудал дээр. Баатар тэр будаа. Сайхан байна. Баатар. Одоо эзэн энэ дээр л юм шүү дээ. Гэхдээ нутгийн За, тэгээ буцаад тавьчих шүү дээ. Буцаад тавьж байгаа чи гаран дээр атгаад авчих. За, авчих. Авчлаа. За, юу юу. За, энэ юу гэнэ? Хайртай А дээр нэмэх нь Б. Гэнэ. За, ингээ нэг. Энэ бас сайхан л биш, эвдэрх юм биш. Чи зүгээр юм байна. Голоос эвдэрх юм шиг харагдаад байсан чи. Далдынхаа хоол гарч ирлээ. Одоо жоохон салхи ихтэй байна. Манай гэж байна. Одоо тэр дээд талын харгаа шүү дээ. Энэ харгаагаас чи багаас ч мод юудаг байлаа шүү дээ. Дээшээ авирал. Би харин тэгээд хасахгүй л харин тэгэл. За, Ерөөл Баатар шигээ. За, ёстой гоё явж байна. Сайхан явж байна. Одоо Өрөг нууран руугаа очих нэг шаардлагатай байна. Буцаад ороход зам тагларсан байна. Тэгээ буцаал яангуутаар зам шуургатай байна. Салхитай салхилаад жоохон дарж байна. Тиймэр л мэт. Дотын овоогоос урагштай уруудаад явж байна. Нар хуран дэвширсэн нарлаг бичийн бэлээ. Бодон манан татсан буурал аав ээжийн нутгаа. Цайлхан сэтгэлтэй дөрөв түмний цагийг илээсэн уул нутаг. Цэнхэрлэн толидсон үүрэг нуур цагаан шувуутын энгэр газраа. 75 булаг шандан дөрвөн улиралд нь хоржигнон урссан даагдын салаа хоёр сайгийн дархан цаазат газартай. Сэрүүн жавар сэнгэнсэн сэтгэлд уяатай миний нутаг зүлэг ногоон тэгширсэн зүрхэнд шингэсэн миний нутгаа. Багваажтай эндээс шарган түйжрээд харь буцан явдаг байв шиг байна. Харган тийвгээд их багасчаа энэ чинь. Аа за худлаа хэлчих шээ. За бид хэд Өргөн нууран дээрээ ирж байна. Бага ахтал одоо энд л шүмэж очлоо штэ. Аа. Энэ нохойны мөр юм уу, чонны мөр юм уу? Дээшээ нэг хэдэн жоо явж гэж. За ингээд нууран дээр гараад. За, нууран дээрээ гарч ирлээ. Аа, нуур сайхан байна. Эргэн дээрээ л Одоо яг тайлгаа чийж байна. Тийм үү? Тийм. Манай үеийн толгой тий одоо тийм харагдаж байна. Би толгой идэхийг зүгээр. Зунда. За баярлалаа. Цэг хийж хийж ш. Тэгнэ ярина. Уул нуур хамт байвал. За тэгээ. За баярлалаа. За баярлалаа. За явлаа Улаангом дээрээс.